одоо ийм нүүдэлчин хэрэгжлээс суурийн хэрэгжил шилжиж байгаа. Энэ хурдан хугацаанд болж байгаа энэ шилжилтийн давуу тал, энэ шилжилтэнд ямар одоо бэлэн байдалтай байх ёстой вэ? Үр дүнд нь яг юу гарах ёстой вэ гэдэг тухай ярих хэрэгтэй юм аа. За, гол одоо миний энэ илтгэлийн өгсөн нэр нь бол одоо ингэж байгаа. Амьдрал бол өмнөө очирсан саал бэрхшээлийг давхарлаг юм аа гэж байгаа. Энэ нэр бас арайч томцсон ч байж болох юм гэж бодсон. Гэхдээ ингэж хэлэх нь хүмүүсийн анхаарлыг татах болов уу гэсэн үгнээс би энэ нэрийг өгсөн юм аа. За, тэгээ хүн өмнөө очирсан саал бэрхшээлийг давхын тулд яах ёстой? Энэ одоо саал бэрхшээл зорилготой үргийн тулд одоо юу хийх ёстой? Энд өгүүлэхийг зорьсон. За, 1942 онд Скватер аймаг анх байгуулагдахад аймгийн төв нь Хэлхэн гэр байсан тухай. За, тэр гэрүүд дотор, арын эдэн гэр дотор аймгийн даргын гэр болон аймгийн даргын хонтоор хоёр зэрэгцэж оршоод хамгийн том гэр байсан тухай одоо настангууд хөөжилж байхыг би одоо нэгэнтээ сонсч байсан юм байна. За, би энийг одоо юу гэж хэлж байна гэхээр одоо баруун урт хотын иргэд бид бүгд тийм үү одоо нүүдэлчин хүмүүсээс одоо хүмүүсийн үр сад та хамгийн сайндаа 2-р 3-р ийм үеийн хүмүүс юм шүү гэж одоо хэлхийн тулд би энийг ярьж байна. За, яг одоо энэ тахимд сууж байгаа та бүдээс би энд одоо яг одоо ингээд нүүдлэж амьдэрдэг нүүдлийн одоо мал аж ахуй эрхэлж амьдэрдэг хүн байна уу гэвч асуух юм бол энэ маань одоо энд одоо маш цөөхөн хүн эсвэл одоо бараг л байхгүй байх гэж бодож байна. А, гэхдээ одоо энэ сүүлийн 70 жилийн дотор бид нэр ийм одоо суурийн амьдралд шилцсэн юм байна гэж ойлгож байна. За, энэ бол нэг хоёр маягаас нөгөө хоёр маяг руу шилчиж байгаа. Ийм одоо маш хурдан хугацаанд шилцсэн шилжилт тийм үү. За, ийм богино хугацаанд амьдралын хэм маягийг солино гэдэг бол маш олон сайн муу үр дагавар байна. Энэ үр дагаврууд бидэнд яаж нөлөөлж байна вэ? А, энэ үр дагаврыг бид нэр одоо хэрхэн энэ үр дагавруудыг одоо сайнын тусгаж авах уу? А, өөртөө сайнын шингээж авах уу гэж одоо бодсны үднэс бид одоо энэ жижигхэн санааг та бүхэнд ярих гэж бодсон юм аа. За, нүүдлийн аж ахуй эрсдлийг маш богино хугацаанд давах шаардлагатай байдаг бол суурьшин иргэд тасралтгүй тууштай хөдөлмөрлөж байж үр дүнд хүрдэг. За, миний хэлэх гээд байгаа гол санаа бол энд байгаа юм. Тэ мэ? За, юу гэж үзэж байгаа вэ гэхээр, за, би одоо саяхан хөдөөгийн одоо нүүдэлчин миний одоо аав бол бас одоо суурьын амьдралтай хүн. Гэхдээ амьдралынхаа 20 нас хүртэл юм бол одоо нүүдэлчин байдлаар амьдэрсэн. Миний өвөг эцэг бол нүүдэлчин. Би тэгэхээр 3 дахь үеийн суурьшмэл одоо ийм нүүдэлчин одоо суурьшмэл болж байгаа ийм хүн гэж өөрийгөө үзэж байгаа маа. За, тэгэхээр одоо яах ёстой гэхээр хамгийн эмнэг морийг маш богино хугацаанд маш хэрэгсэлтэйгээр номхоруулах ёстой болдог. Салшуурганд одоо маш богино хугацаанд ирч хүчтэй ажиллах хэрэгтэй болдог. За, эмэгтэйчүүд саасан сүүгээ маш хурдан хугацаанд боловсруулж бүтээгдэхүүн болох хэрэгтэй болдог. Тэгэхээр эндээс би одоо юу гэж хэлж байгаа вэ гэхээр нүүдлийн аж ахуй бол эрсдлийг богино хугацаанд тулах ийм менежментийг барьдаг. Ийм одоо тесрэлттэй ийм амьдрал юм аа. За, бид одоо суурьшмэл болсон. Энэ одоо бид нар суурьшмэл болсны үүднээс одоо бид юу тусгаж авч ийн гэхээр бидний амьд одоо энэ хөдөлмөрлөх юмд хандах хандлага бол дасралтгүй бөгөөд тийм одоо уян хатан байх ийм процесс юм. Тэгээ энэ хоёрын үүднээс одоо бидэнд янз бүрийн одоо бэрхшээл үүсэж байна. За, энэ бэрхшээлийг давахын тулд бид яах ёстой тухай ярьдгийм. За, би энэ одоо ярьсан зүйлээ тодруулахын тулд та бүхэнд нэг жишээ ярих гэж бодож байна. За, миний энэ жишээг бол энд сууж байгаа миний одоо оюутан сурагчид байвал би өөрөө багш хүн, олон жил багшилсан. Сонсож ирсэн байх гэж бодож байна. Би энэ жишээг юу гэж ярьдаг вэ гэхээр хүмүүсийг шинэ хэм маягт дасгахад шинэ одоо энэ хэм маягт нь дасгахын тулд юуг анхаарах вэ гэсэн үүднээс би энэ жишээг ярьдаг юм аа. За, би энд одоо юу ярих гэдэг нь гэхээр би оюутан байхдаа их сургуулийн дотор байранд амьдарч байсан хамгийн дээдлийн давхарт. За, тэгэхээр нэг өдөр одоогоор энэ шүтээсээ 2 дугаар байр, тэр үед одоо политехникийн дээд сургуулийн 2 дугаар байранд засвар ордгийн яг тэрнтэй зэрэгцээ хятадын элчингийн гашаан дотор тийм байшинд, яг ижилхэн байшинд зэрэг засвар ордгийн. За, яагаад ийм хоёр ижилхэн байшин байгаа вэ гэхээр нөгөө 60-аад оны Хятад Монголын харилцааны хүйтрлээс өмнө хятадын элчин сайдын гашаа маш том байсан юм байна. Тэгээд 60-аад оны хүйтрлээр тэр одоо хашаа багасаад нэг байшин гадна үлдээд нөгөө байшин дотор үлдсэн юм байна. Яг нэг ийм стандартын хоёр байшинд зэрэг засвар орсон. За, нэгэнд нь бол Хятад иргэд засвар хийсэн.
За нөгөөд нь бол монгол залуучууд засвар хийсэн. За хятад иргэдд бол өглөө эрт босоо шатаа өксрээл тэг гараараа ингээд шоходол яваад исэн. Монгол залуучууд бол ерөнхийдөө нээсээ оолол ингээд юм одоо хийчих жоом шиг ингээд амарчих жоом шиг ингээд байгаад исэн. Тэгээд л одоо өсөж өсөөд манай залуучууд яасан гэхээр ингээд ноцоосоор шүршээд ингээд засварыг дуусгасан. За магадгүй одоо 2-3 хоногийн дараа хятад иргэдийн бас засвар дууссан байх гэж бодож байна. Би доторх юм бол мэдэхгүй. За тэгээд одоо бид нар тэр үед юу гэж бодож ирсэн мэхээр бид нарт бол давуу тал байна. Бид бол ажлыг маш хурдан хийж яаж шинжлэх ухааны олтыг ашиглаж яаж гэж ингэж үздсэн. За тэгээд зуны амралтаар би 2 сар амраад буцаад очсон. За манай ихний хийсэн засвар хийсэн байшин ерөнхийдөө л одоо халтартсан. Ингээд ерөнхийдөө ингээд үрдөнгөө болсон байсан. За нөгөө байшиг өчигдөр засвар хийсэн юм шиг байсан. За тэгэхээр би одоо сүйд нь бол одоо жил болгон очихдоо тэр хоёр байшин харддаг. За тэгээд би энийг бол өөрийнхөө одоо сонирхлын үүднээс шиж харддаг. За ингээ харахад бол одоо 10 хэдэн жил нөгөө хятадын элчингийн гашаан дотор байгаа байшин бол өнөөдөр л одоо засвар хийсэн юм шиг ийм одоо байсан. За энэ бол одоо амьдралын хоёр ийм хэвшил дадлын ялгаа юм аа. За энэ нөхцөл байдлаас үзэхэд бол шинэ орчин дасаагүй олон залуучууд одоо энэ нөхцөл байдал гэдэг нь юу вэ гэхээр нүгэлжтийн тэр эрсдэлтэй, тасралтгүй амьдрал нөгөө талаас нь одоо суурьшмал иргэдийн дасралтгүй бөгөөд уян хатан байх энэ одоо амьдралын хэм маягаас болоод олон залуучууд одоо амьдралын амьдралдаа хөл алдаж магадгүй өнөөсөө болж тодорхой хэсэг нь архинд ордог байж болзошгүй гэж үзэж байгаа юм. За эрдэмтийн судалгаагаар бол одоо энэ архинд орж байгаа энэ үзэгдэл бол ерөнхийдөө тийм хөгжиж байгаа орнуудын нийтлэг туршлага юм билээ. Тэгээ хөгжиж байгаа орнууд гэдэг бол одоо бас энэ манай улс шиг юм хэвшлээ амьдрах хэвшлээ өөрчилж байгаа учраас бас одоо ийм огцом өөрчлөлтөөс болоод энэ бас архинд орох үзэгдэл бас байж болох юм аа гэж би хэлэх гээд байгаа. За эрдэмтийн судалгаагаар бол сэтгэл санааны хямрал болон бие даах чадваргүйгээс болж архи хэрэглэдэг хүмүүсийн тоо өсч байна гэж гардаг. Харин яагаад сэтгэл санааны хямралд орж байна вэ? Яагаад бие даах чадвар сул байна вэ гэвэл шин саад бэрхшээлээ давах чадвар эзэмшээгүй байгааг ярихгүй байгаа энэ одоо их хүчээр татгалтай. Яагаад гэхээр одоо цоо шин орчноос өөр орчноос цоо шин орчинд хүнийг аваад ирэхээр амьдрах орчинд нь дасгах одоо тэр асуудлыг ярих хэрэгтэй гэж би одоо хэлэх байд. За тэгээд би та бүдээс нэг асуулт асууж гэж бодож байна. За монгол залуучууд монгол одоо сайн залуу байхын тулд хамгийн түрүүнд та нар ямар шаардлага тавих вэ? Ямар чанар монгол хүн монгол залуучуудад байх ёстой вэ гэж асуувал та нар юу гэж хариулах вэ? Ямар чанар байх ёстой? Зөв боловсон. За зөв боловсон. Арим чанартай. Хүн чанартай. Өөртөө итгэлтэй. Өөртөө итгэлтэй. Эх оронч. За ухаантай тийм үү. За тэгээ юм дасан зогцдог гэдээ олон чанар байгаа тийм ээ. За тэгтэл амьдрал дээр бол тэгж одоо бас хандахгүй байна аа. Хандахгүй байна. Тийм ээ. Бидний бол одоо хүн чанартай, ухаалаг, эх оронч одоо ингээ боловсон гэдээ маш олон шаардлагууд бидний өмнө одоо нэгдүгээр шаардлага байгаа юм шиг санагддаг боловч амьдрал дээр бол одоо тэгэхгүй байна. Одоогор монгол залуучуудад хамгийн нэгдүгээр шаардлага юу байна вэ гэхээр арх уудгүй байх гэсэн шаардлага тавьж байна. Тийм үү? Арх уудгүй. За, арх уудгүй залуучуудыг хоёр ангилж байна. За, арх уудгүй хариуцлагатай залуу. Арх уудгүй хариуцлагатай залуу. За, арх уудгүй хариуцлагатай залууг болохоор мөн одоо хоёр ангилж болох юм. Арх уудгүй хариуцлагатай залуу чадвартай байх юм байхыг бол одоо энэ ажилд авчгаа энэ байгууллагууд компаниуд шаардаж байгаа юм. Тэгэхээр ямар нэгэн шаардлага тавьж ирэхээр харь хуудгүй хариуцлагатай чадвартай. Уул нь бол одоо ажилд орж байгаа хүмүүнийг бол чадвартай байхыг л хичээх хэрэгтэй. Яг чадвартай үгүй юу гэж шалгаад авчих хэрэгтэй байсан. Тэгэхээр тэр харь хуудгүй хариуцлагатай гэдэг нь нэмэлт шаардлага болоод байна. Энийг би юу гэж тайлбарлаж байгаа вэ гэхээр мөн төрүүчи хэлсэн шинэ одоо хэвшлээс нөгөө хэвшлэлд орсон учраас бид нар энэ одоо шаардлагыг өөртөө шингээх ёстой гэж байна. За хариуцлагатай залуугийн тухай бас ойлголт их өөрмөц. За би ингэж бодож байна. За хөдөөгийн одоо хариуцлагатай залуу гэдэг бол ирмэгийн байх хэрэгтэй, малт мэдтэй байх хэрэгтэй, даардгүй байх хэрэгтэй гэх мэт олон одоо шаардлагыг бол тавих хэрэгтэй. А тэгтэл энэ бол тэгтээ
маш өргөс шаардлага, маш хүнд шаардлага энийг одоо олон үе манай монголчууд шингээгээд энэ одоо нутаг орон дээр өөрсдийн амьдралыг одоо төхнүүлээд амьдарч ирсэн. Би энийг бол буруу гэж байгаа юм биш. Яг одоогийн одоо сайн менежерчд бол ямар шаардлага тавьж байна гэхээр бол цаг барьдаг байх хэвээр, хэсэндээ өмдөг байх хэвээр, зорилгоо тодорхойлдог байх хэвээр гэсэн ийм шаардлага тавьж байна. Тэр юм. За тэгэхээр энэ одоо энэ шин шаардлагууд бол бидэнд одоо өө зайлшгүй өөртөө шингээхгүй бол одоо бид нэр хотын шин иргэн болоход айгүй хэцүү төв бүрүүлж байна. За сая бол бид нэр энэ арга хэмжээг 14 цагаас гэж ойлгосон. За 14 цагаас хүмүүс ирсэн. Тэгээ Монгол цагаараа хэлсэн. Тийм үү? Тэгэхээр яг бид нэр одоо энэ бүгдээрээ бид хийж тэр бид нэр бүгдээрээ тэр одоо орчин үеийн шин одоо шаардлагыг хангах ийм одоо болоогүй байна гэж байна. За тэгвэл дээр боллууд нь гэдэг нь одоо энэ шинээр орж байгаа шаардлагууд нь тийм шин саад бэрхшээлийг үүсгэж байгаа. За үүнээс болоод манай залуучууд хэлцүү хувьд болох боловч хэлцүү хувьд маш болох боловч хэцүүтэй гэдэг үгийг оруулж ирсэн. За юу хэцүүтэй вэ? Цаг барих хэцүүтэй. Юу хэцүүтэй вэ? Тийм ээ, идвүү цагаар ажиллах хэцүүтэй. Юу хэцүүтэй вэ? Дараг илүү өөргөх хэцүүтэй. Тийм ээ. Өөр одоо юу хэцүүтэй? Бичих цаасны ажил хэцүүтэй. Гэхдээ ийм хэцүүтэй гэсэн шин томьёолыг бий болгосон. За тэгээд одоо эндээс бид нэр одоо юу одоо гэж хүү. За чи ямар мэдрэлтэй болох вэ? Оо би одоо ямар мэдрэлтэй болохоо шийдэж байна гэж байна. За миний дээр юмч болох уу? Оо энэч одоо хэцүү. Хүний одоо хүчтэй зовлонтой юмтай холбогддог. За миний багш болох уу? Оо багш хэцүү шүү дээ. Одоо хүүхдүүд сурахгүй ингээл одоо хэцүүтэй шүү дээ. Багш хэцүүтэй. Инженер хэцүүтэй. За энэ бүх хэцүүтэйг тойрвол бидэнд юу өрөх вэ гэсэн юм асуулт гарч ирнэ. Тэгэхээр энэ бүх хэцүү тойрох юм бол бидний амьдрал утгахгүй бол. Тэ мэ? Тэгэхээр би одоо энэ юу хэлэх гээд байна гэхээр энэ бүх хэцүүтэйг давж амьдрал төрөх юм шүү. Өөрөөр хэлбэл амьдралыг урлаг гэвэл энэ цаад бэрхшээлийг давж одоо зорилтондоо хүрэх, амжилтандаа хүрэх урлаг юм шүү гэж ойлгохын зүйтэй болов гэж би энэ одоо жижиг санаагаа хэлж байгаамаа. За миний энэ одоо ярьж байгаа зүйлийг одоо бас энэ цаад бэрхшээлийг хүн одоо яаж давдаг тухай би бас нэг зүйлийг нэмж ярих гэж бодож байна. Миний нэг өвгөн багш, их сургуулийн миний нэг өвгөн багш одоо ингэж хэлдэг байсан. За цаад бэрхшээлүүд ихлээд ингэж арслан марсч ингэж сүрттэй. Одоо ингэж одоо зогдроо нэмэрүүлээд маш сүрттэй байдаг гэж. Маш сүрттэй хэлдэг гинэ. За тэгээд одоо тэрнээс тоор цогтлохгүй өөдөөс нь ингэж зоригтойгоор дасралтгүй дөхөж очивол тэр цаад бэрхшээл цаасан бар болоод очиод өгнө гэж. Цаасан бар болоод очиод. За энэ одоо бид нар дасралтгүй одоо ингэ дөхөж очих гэдэг нь юу вэ гэхээр дасралтгүй хөдөлмөрлөх юм бол ямар ч цаад бэрхшээл тэр их сүртэй арслан бар байснаа цаасан бар болоод явах нь очиод өгнө гэсэн үг. Очиод өгнө гэсэн. За тэгэхээр бид нар бол одоо энэ үгийг хэлсэн хинбэ гэдгийг анхаарч үзэх юм бол энэ үгний мөн чанарыг энэ үгний хүч чадлыг илүү ойлгох болно гэж би танарт хэлэх байна. За энэ хүн бол математикийн ухааны доктор Шагдар гэдэг хүн бөгөөд 30 гаруйхан насндаа бүрэн хараагүй болсон юм хүн байгаа юм. За миний багш бол одоо бараг 70 төгсөн хүн над хичээл зааж байсан. За та нар хараагүй хүн одоо хичээл математикийн хичээл заана гэхээр одоо бүр хэцүү ойлгох байх. Ингээд эхнэр нь тийм орс эмэгтэй байсан, оруулж ирээд ингээд суулгачихна. За тэг хичээлээ заана. Би тэр хүнээс сахилга батг, ёс чуурам, хариуцлага гэдгийг сурсан. За би магадгүй одоо тэр заасан магадл статистик гэдэг хичээлийг бүрэн сураагүй ч байж болно. Гэхдээ энэ бол миний амьдралд маш их хэрэг болсон. За энэ хүн бол бас одоо тийм хараагүй усныхаа дараа их одоо гол эрдмийнхээ ажлыг хийсэн. Тэгэхээр би энд юу гэж хэлэх гэж байна гэхээр энэ хүний бэрхшээл бол бидний бэрхшээлээс хэд дахин их. Бидний бэрхшээл, өмнөх бэрхшээл, саад бэрхшээл бол энэ хүний тэр учирсан саад бэрхшээлээс ямар хэд дахин бага гэж би одоо хэлэх байна. За энд одоо манай дараагийн хэлтгийч манай Хоёу Баатар байж байгаа юм байна. Би одоо Хоёу Баатарыг бас их үнэлж чаддаг хүн. Манай Хоёу Баатар бол яг одоо энэ
Миний ярьж байгаа жишээ чи болохгүй зүүн гэдэг би бас хэлэх байна. За. За барилга дээр ажилласан өмнөх жишээнээс харахад бол амьдралын хөвшлийн ялгаа бол маш тод харагдаж байгаа юм. Тэгэхээр бид нар бол би түрүүд хэлсэн одоо саяхан л нүүдэлчин байсан улсууд 1942 онд баруун урт сум байгуулагдхад энэ урдхан байгуулагдсан тэр 10-р гэртээ одоо байсан хүмүүс бол 20 гаруй хүн баг. Тэр анхных нь одоо суурь шүүд иргэд юм байна. За тэгэхээр бид нэр эсрэлттэй өгөөд тэр эсрэлттэй амьдарч байсан. За одоо бол хотын шин хүн болдог биш хэрэгтэй болж байна. Тэгэхээр биднээс маш их одоо илүү их өөрчлөлтийг шаардаж байна. Шаардаж байна. За уучлаарай миний нөө цаг нь болчлоо. Би маш хурдан яриад ингэ дуусгачихъя. За Дорн дахны одоо суурин иргэдийн нэг хэлэх дуртай мундаг үг байдаг. Энд дээр би буруу хэлсэн үү? Бас алдаад бичсэн байлээ. За энэ үг бол юу вэ гэхээр аяар юм бол алс өрнө гэж ийм одоо их мундаг үг байдаг. За би энийг энэ сууж байгаа одоо миний шавнарч байгаа би энэ үгэ хэлчихсэн. За энэ үг бол юу гэсэн үг вэ гэхээр маш удаан юм бол алс өрнө гэсэн үг биш. Тэр байтугай бүр явахгүй зогсчихвол бүр алс өрнө гэсэн үг биш. Энэ юу гэсэн үг гэвэл тасралтгүй хөдөлмөрлөө тасралтгүй зорилгын төлөө явбал алс өрнө гэсэн үг. Тийм үү? За саяхан үрдэл одоо хүмүүс ярьдаг байсан. Ингээд жижигхэн ийм төмрөөр л одоо хөлдөө зорилгын төлөнгөөд ингээд ухчих юм. Тэгэд ингээд ярьдаг байсан. Монгол залуучууд бол хар одоо том шүү юм лоо жоод байж яа хар арч яриа тав болгоод ингээд амарчдаг. Тэгэхээр энэ философи хэлээд байгаа юм. Өөрөөр хэлбэл өмнөх биднэрийн тэр их одоо эрд зөрөгтэй тесрэлттэй одоо хурдан ажиллах тэр темп маань одоо энэ цаг үедээ таарахгүй болсон шүү гэдгийг хэлж байгаа юм. За энэ үгийн гол утга санааг бол товчилж хэлвэл илүү их хүчээр зүтгэлээр олж авсан олд тул удаан төгтвөртэй батлах байна гэдэг энэ зүйлийг хэлж байгаа маа. За зарим бэрхшээлбэл бас хувь хүний аль зүйл танд хандлагаас олж хийсвэр бий одоо хийсвэр үүдэлээр бий болдог гэж одоо үзэж байгаа. За энэ юу гэсэн үг үгүй гэхээр бол саяхан одоо Нобелийн шагналт 15 дугаар далайлан ETV телевизээр хэлж байна. Одоо өөрийнхөө ярианд хэлж байна. За би тэр урхныхан сургаал биш зүгээр одоо тэнд өөр жишээ авсан зүйлийг би хэлж байгаа. За энэ хүн юу гэж хэлсэн бэ гэхээр амиа бодсон хүний даралт ихсдэг. А худлаа их ярьдаг хүн стресс дарамттай хурддаг. Ууртай хүний дархлаас улардаг. Энэ шинжлэх ухаан нотлсон гэж хэлсэн. Шинжлэх ухаан нотлсон гэж хэлсэн. А тэгвэл энэ танаа зөв ойлгох хэрэгтэй. А даралт нь ихсдэг хүн бол амиа бодсон гэж ойлгож болохгүй. Тэр чи бас өөр шилтгаанаар бие организмын өөрчлөлтөөс болоод бас тийм байдлыг үүсч болно тийм ээ. А тэгвэл хэрэв хүн амиа боддог байх юм бол даралт нь ихсдэг гэж ойлгож болно. А харин даралт нь ихсдэг хүн бол амиа бодсон гэж ойлгож болох уу? Болохгүй тийм үү? Тэгэхээр энэ бол юу хэлж байгаа вэ гэхээр хүний өөрийн санаа бодлоос болоод тийм ээ. Одоо өөртөө эрсдэл учруулж болох юм а гэж хэлж байгаа. За шинэ хүлээж авсан ажлаа давтчихгүй мэд бодох хамгийн түрүүнд хэцүүтэйг нь олж харах. За өөртөө учруулж бас нэг олж харах нь бол өөртөө учруулж бас нэг хийсвэр бэрхшээл юм. Хийсвэр бэрхшээл юм. Өмнө нь юу гэж томьёолж яах гэхээр өөртөө итгэлтэй байх. Бахархан амжилтын үндэс гэж нөгөө талаас нь ярьдаг. За дан ганц өөртөө итгэлтэй байснаар амжилтанд хүрэх бол өрөөсг л юм а. Саад бэрхшээлээ давж сурахын тулд өөртөө итгэлтэй байх хэрэгтэй гэвэл илүү үнэнд ойрхон уч болно гэж би хэлэх гээд байна. За өөрөөр хэлбэл цаал бэрхшээлээ давж сурахын тулд өөрийгөө зориулж итгэвчтэй байвал итгэвчтэй байх нь чухал гэж би хэлэх гэж байна. За хувийн хөгжилд нэгний төвчэй гэсэн үгч байдаг. Хувь хүмүүсийн хөгжсөн нийлбэрээр нийгэм урагшлах гэсэн ч үг байдаг. За энэ бол бас чухал. За өөрийгөө хөгжүүлсэн хамгийн ойрын жишээ бол манай аймгийн засаг даргажээ Бацуур гэдгийг би байнга ярьж авдаг. За Бацуур даргатай хамт би 3-4 жил хамт ажилласан. За энэ хүний хувьд өөрийгөө одоо хөгжүүлж байгааг би байнга мэдэрдэг. За энэ байдал нь бол баруун хөртийн бас өмнө төсөө засч байгаа дээр байнга илэрч байгаа. Энийг бол та нар мэднэ. За тэгэхээр одоо цаад хөшөөлөд авахын тулд хүн өөрийгөө хөгжүүлэх ёстой. Хувь хүн өөрөө хөгжих ёстой гэж хэлэх гээд байна. Тэний шиг цаг нь болсон уу? За би одоо ингэ гэсэн дуусчихье. За тэгээ бэрхшээлийг хайцангуугаар ойлгох нь мөн нэг талын одоо ол тэнэ. Өөрийн өмнө очирсан одоо энэ зорилтондөө хүрэхийн тулд тэр хүний хүрсэн зорилтын хажууд миний энэ зорилт 1.1 нь 20.1 нь гэж ойлгол мөн амжилтанд хүрэхийн үндэс юм байна. За уучлаарай би одоо ингэ маш хурдан яриад дувчлаа дуусчихье. За энэ бол атаархал биш өөрийгөө хурцлахыг хэлбэр юм шүү гэж би хэлэх байна. За тэгэхээр миний энэ одоо дээрх ярьсан зүйлийг дувчхандаа ингэ дүгнэлт хэлэх юм бол
Тасралтгүй хөдөлмөрлөх хэрэгтэй, хийсвэр уу сэтгэлийн саадчлалаас зайлсхийх хэрэгтэй, хувь хүний хөгжилд анхаарах хэрэгтэй, өөртөө итгэлтэй байх гэсэн энэ дөрвөн зорилт юмыг өөртөө хөвшүүлж чадах юм бол энэ саадчлалыг давах хамгийн түргэн гарцаа гэж хэлчихэж байгаа юм. За Монгол залуучууд дэлхийн өндөр өгцөн орнуудын том компаниудад маш одоо амжилттай ажиллаж байгаа тухай одоо баян бичиж байна. За үүний нууц нь юунд байна гэхээр бидний цуснд нүүдэлчдийн шийдвэрийг оновчтой гаргадаг, бие даах чадвартай, юмд амархан дасан зогцдог, илүү бодтойгоор ханддаг юм сайн чанарууд бий. За энэ амжилтанд хүрсэн залуучууд дээрх чанаруудыг тэр одоо юмд одоо бодтойгоор ханддаг, илүү амархан дасан зогцдог тэр чанаруудыг өөртөө шингээгээд ингээ орчин үеийнхаа шинж чанартай хослуулсан учраас ийм том амжилтанд хүрсэн юм аа. Тэгэхээр бид бүхэн энэ боловч бүгдэд нь бол байгаа нь бол маш давуу тал юм. Энэ давуу талаа ашиглаад ямар ч хэцүүтэй учир хэцүүтэй учирсан би кавичд хэлж байгаа шүү хэцүүтэй. Ямар ч хэцүүтэй учирсан түүнийг давах арга барилаа эзэмшиж амьдрал бүрлэх бүтэцгээ залуучуудаа та бүхэндээ амжилт хүсье. За баярлалаа.